Сайн байна уу? Намайг Амар Жаргалын Мэдгмаа гэдэг англи хэлний багшаар төгссөн. Одоо Тод өнгө компани захиалгын менежерээр ажиллаж байна. Нөө Facebook-ээр нэг юм явдсан шүү дээ. Яг их сургуульд яагаад энийг заагаагүй юм бэ гэсэн тэр яг мэдлэгтүүнүүдийг ч юм уу тэрийг яг оролцоо төсөлтөөр л айгуу сайн зааж өгчээсэн. Гэр бүл төлөвлөлт юм уу, менежмент, карьер хэрхэн хөгжүүлэх үү ч юм уу. Тиймэрхүү их сургуульд ер нь бол заазгүй хичээлүүдийг айгуу их зааж байсан. Тэгээ оролцоо төсөлд оролцсоноор ерөнхийдөө ажилтны байран дээр гараад хэрхэн карьераа хөгжүүлэх үү, хэрхэн баг хамт олонтойгоо уусч ажиллах уу, тэр тал дээр төлхөө мэдлэгүүдийг олж авсан байгаа. Оролцоо төсөлд оролцсноороо миний хамгийн том олж авсан зүйл болохоор одоо миний ажиллаж байгаа ажлын байр байна. Өмнө нь ажил хайхад яг тулгарч ирсэн асуудал нь болохоор дөнгөж төгссөн оюутан байхад одоо юу гэдэг өмнө нь ажиллаж исэн туршлага нэгтгэх юм уу тийм байсан. Тэгээ оролцоо төсөлд оролцоод яг ирсэн гэдэг утгаараа маш илтгэр хүлээж авч ирсэн. Анх яг энэ ажлын байран дээр л ирээд маш илтгэр хүлээж авсан. Тэгээ надад ер нь ажилдаа хамгийн дуртай байдаг шалтгаан ч юм уу энэ ямар нэгэн асуудал болсон шиг ингээд дотооддоо болохоор бүгд ингээд айгүй хөрсгөөр хүлээж авдаг. Харилцаанд хандлагын хувьд айгүй их таалагддаг.